нийгмийн хилцүүлэг явах шаардлагатай юм байна гэж ингэж бодсон юм аа. Бид нар өнөөдөр дайран одоо дэлхийн олон асуудлыг яриад хэрэггүй баг. Монголд хамгийн тулгамж байгаа асуудал бол төмөр замын асуудал. Тэгээд зөвхөн энэ асуудлаар юу болоод байгаа юм бэ гэдгийг нэлээд зэгцтэй бас ойлголт авч ярих юм шаардлага бий болсон байна. Тийм учраас өнөөдөр би та бүхэнд уулзалт хий гэж ингэж бодсон. Тэгээд энэ уулзалтан дээр та бүхэндийг ирсэн явдалд бол талархаж байна гэдгээ хэлмээр байна. Монгол улс төмөр замаа барьж исэн, өөрөө барьж исэн түүх байхгүй. Бидэнд энэ талаар нэг үгүй ихэд мэдлэг хомс. Тийм учраас бас хөв хүмүүсүүд бодлохыг бол хүлээн зөвшөөрж болно. Алдаа хийхийг бол хүлээн зөвшөөрж болно. Яагаад тэгэхээр Монгол өөрийн үндэсний чадахгүй явж исэн учраас. Гэхдээ өнөөдөр асар их тулгамцсан асуудал юу гэхээр Монгол улс Чингис хааныхаа нэрээр олон улсын санхүүгийн зах зээл дээр бонд босгосон. Бонд бол ирээдүйээс авчгаа зээл энэ бондын мөнгийг өрн тараа ээж салхинд хийсэх юм бол Монгол ядуурна өртөө болно. Өртөө орон дараачихаа орд газруудыг гадныханд бол амархан найр тавьж өгөх ийм зам руу орно. Улмаар цаашаа Монгол улсын бие даасан байдал, тусгаар тогтносон байдалд бол аюул занал учрна гэж ийм асуудал байгаа. Тэгээ яг хөө зүгээр гол асуудал яагаад төмөр зам чухал байд юм бэ гэдэг тал дээр би нэг нэлээд хэдэн слайд бэлдсэн. Та бүгдийг бас төвчээртэй сонсхийг бол одоо хүсэж байгаа шүү. За эхлээд төмөр замын асуудлын маргааныг ярьж байхдаа төмөр замыгаа буруутгаж болохгүй. Тэгэхээр төмөр зам юугаар ачаал хүртэлтэй байдаг вэ гэдгийг би хэлхийг хүсэж байна. Төмөр зам бол байгаа тээврүүд дотроос ногоон тээвэр гэдэг тооцогддог. Ягаад ногоон тээвэр гэж тооцогддог вэ гэхээр төмөр зам шаардлагатай газар бол зурвас газар 100 метрийн өргөнтэй зурвас газар. Үүнээс нэг 10 метр нь хөрөхгүй өргөнтэй нь бол суур буцд ороод бусд нь бол бас зүлэг ногоо байж болдгоороо их давуу талтай. Төмөр зам тонн километр зарцуулах эрчим хүчний болон түлшний хэрэглээгээр автозамтай харьцуулбал 2-3 дахин бага байдаг. За хэрвээ олон улсын стандартанд хүрсэн төмөр зам барьж чадах юм бол уул нь энэ төмөр замын суур буцанд ордог хайрга бол сэрэг хийгддэг тул хөрсний ус болон байгалийн усны эргэлтэд хамгийн бага нөлөө үзүүлдэг гэж ингэж үздэг юм байна. Тийм учраас төмөр зам бол ногоон тээвэр юм аа гэж одоо эхлээд төмөр замынхаа магтаа өгдүүлъя гэж ингэж бодож байна. За төмөр зам эдийн засгт ямар үүрэг оролттой байдгийг гэхээр энэ дээр экспоненциал нөлөө үзүүлэгч гэж одоо та бүгд олон хүмүүсийн шинэ ойлголт байж магадгүй. Ер нь бол ойлгуулахын тулд альва эдийн засаг одоо хэвийн өсөлтийг ийм байдгийн гэвэл энэ хэвийн өсөлтөн дээр хэрвээ уул уурхайг нэмж чадвал бид нар энэ цэнхрийн дагуу өснө. Хэрвээ хэвийн өсөлтөн дээр уул уурхайг нэмээд дээр нь тээвэрлэлтэй хийж чадах юм бол энэ эдийн засгийн өсөлт бол огцом өсдөг, өөрөөр хэлбэл экспоненциал нөлөө үзүүлдэг ийм чухал ачаал бүгдтэй юм. Тийм учраас төмөр замын асуудал бол онцгой чухал асуудал байдгаа гэдгийг хэлмээр байна. Төмөр замын эдийн засгийг манайхан бас сайн ойлгож өгдөг. За энэ төмөр замын эдийн засгийг эхлээд нэг систем гинжин холбоотой бүхэл юм а гэдгийг ойлгохгүй болохгүй. Жишээлбэл замын үд дээр ямар нэгэн бэрхшээл гарлаа гэхэд Улаанбаатараас гал тэр хөдөлж чадахгүй. Улаанбаатарт ямар нэгэн бэрхшээл гарлаа гэхэд одоо юу гэдгийг Сүхбаатараас замын үд явах болцоо байхгүй. Автомашин шиг биш. Автомашин бол ямар нэгэн бэрхшээл гарахад бол тойроод яваад өгч болдог бол төмөр зам дээр тийм ойлголт байдаг. Тийм учраас энэ өөрөө их гинжин холбоотой байдаг бүхэл бүтэн систем. За төмөр замын үр ашиг бол үйл ажиллагааныхаа цар хүрээгээр тодорхойлогддог. Нэвтрүүлэх чадал энэ бол галт тэрэгний өдөрт явж байгаа хэмжээ.
тээврийн чадал гэж галт тэрэгний тээх чадлын хэмжээ. За дэлхийн дунджаар ярих юм бол 1 тонн километр ачааг тээвэрлэхэд 2.5 цент үнэлгээтэй байж болдог. Нэг цорчигчийг тээхэд 10 центийн үнэлгээтэй байж болдог. Хэрвээ хоосон сөрөг тээвэр хийгдээд байвал төмөр замын эдийн засгийн үр ашиг ундаг. Ер нь бол ашиглалтын зардал өндөртэй ийм зүйл байдгаа гэдгийг хэлмээр байна. За өнөөдөр Монголын тээврийн салбарыг авч үзэх юм бол нийт тээврийн 94% төмөр зам гүйцэтгэж байгаа. Цаана 6% автозам одоо нисхийн тээвэр эзлэнэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл төмөр зам ямар том ач холбогдолтой вэ гэдэг бол эндээс харагдаж байгаа гэдгийг одоо хэлмээр. Өнөөдөр Монголд учирчаад байгаа бэрхшээл бол ботлох гэж ярьдгийн ер нь бол төгжрээний асуудал байгаамаа. Монгол өнөөдөр төгжрээтэй болцсон юм байлээ. Энийгээ бид нар бас сайн үнэлж мэдэхгүй явсан юм байл. Өнөөдөр Монгол уул уурхаан олборлт хийгээд асар тийм болцоо нээгдэж байгаа боловч түүнийг тээвэрлэх чадал байхгүй. Тээвэрлэх чадал байхгүй учраас Монголын эдийн засаг ийм л үр дүнтэй болох юм байна. Тэгэхээр төмөр замыг барьж байгуулахгүй бол юма тээвэрлдэг болохгүй бол Монголын эдийн засаг бол цааш явахд хэцүү болсон юм байл. Өнөөдөр Улаанбаатар төмөр зам ерөнхийдөө ачааллынхаа дээд оргилд хүрсэн байна. Улаанбаатар төмөр зам ачааллынхаа дээд оргилд хүрсэн учраас эндээс хөндлөнгөөс ямар ч үйлдвэр аж ахуйн газар, ямар ч том ордууд ашиглалтанд ороод хажуу талаас орц байхгүй. Хэрвээ эндээс ямар нэгэн тээвэрлэлт хийж энэ Улаанбаатар төмөр замын руу тээвэр хийх гэж оролдох юм бол бид нар өнөөдрийг хийж байгаа тээврүүдийнхаа нэг хэсгийг зогсооно, транзит тээврийг зогсооно, хасна, ийм л замаар явах юм байл. Тийм учраас өнөөдөр Монгол улс уул уурхаагаас хараад биш, төмөр замаас хараад эдийн засгтай болсон байна. Уул уурхай хөгжиж болно, уул уурхай янз янзын ордуудыг ашиглалтанд оруулж чадна. Тээвэрлэж чадахгүй учраас бид уул уурхайгаас хараад биш, төмөр замаас хараад байгаа юм. Өнөөдөр байгаа төмөр замаа задлан шинжилэхгүй яваад байсан юм байна. Өнөөдрийн Улаанбаатар төмөр замыг өөрийн байдлын тодорхойлох юм бол Оросын стандартаар 3 дугаар категорийн 3-4 дугаар классын төмөр замтай байна бид нар. Энэ бол дээд зэргийн хоцрогдолд орсон зам гэж хэлж байна. Яагаад энэ хоцрогдолд орсон бэ гэж хэлэх үндэслэл байгаа вэ гэхээр яагаад гэвэл манай төмөр замын 90 төмөр энэ R65 гэдэг нь энэ өнөөдөр орчин үеийн шаардлагыг хангана. Энэ төмөр зам манай нийт төмөр замын уртаа 20% л эзэлж байгаа. Энэ төмөр зам бетон дэрэн дээр байдаг. Бусад төмөр зам бол бүгд модон дэрэн дээр байгаа. Энэ төмөр зам дээр хурд авах ямар ч болцоо байхгүй. Өнөөдөр Монголын төмөр зам дээр галт тэрэг дунджаар 37 км/цагийн хурдтай явдаг. Мөлхөж явдаг гэсэн үг. Энээс хурд нь явна гэвэл гадсан суурж магадгүй. Энээс хурд нь явна гэвэл одоо энэ хуучин тавьсан төмөр замын 90 төмрүүд ачаалаад авахгүй гэж мэднэ. Аюул байгаа. Тэгэхээр энэ дээд зэргийн хоцрогдсон зам байна гэдгийг хамгийн түрүүнд ойлгох хэрэгтэй. Өнөөдөр Улаанбаатар төмөр замын хэмжээнд олон одоо гүүр хоолой бетон одоо байгууламжууд байдаг. Энэ бетон байгууламжуудын одоо өнгөцгөн судалгаа хийхэд 210 дээр нь одоо том гэмтлүүдтэй. Тэрнээс гадна одоо Улаанбаатар ойролцоо байгаа энэ төмөр замын гүүр, туул, хараагол дээр байгаа төмөр замын том гүүрүүд бол насжилтанд дуусч байгаа. Энэ бол их том аюул ирж явааг одоо хэлж байгаа юм аа. Тэгэхээр төмөр замынхаа байдлыг зөв үнэлэх үеднээс энд үнэлгээ өгсөн. Би юу гэж хэлж байгаа вэхээр төмөр зам техникийн үнэлгээ бол бид нар сүрлийн одоо
үнэлгээ 100% байна л гэж. Ялангуяа бид нар бусад орн шиг ингэж төмөр замын бүтэн сүлжээтэй орн биш. Монгол бол ганцхан төмөр замтай. Харин төмөр замыг орлуулах тээвэр байхгүй. Төмөр зам дээр томоохон хэмжээний сүрэл гарахад бол энэ бол төмөр замын сүрэл биш, Монголын эдийн засгийн сүрэл бол. Ийм аюултай хэмжээнд байгаамаа гэдгийг хэлэх гээд. Энэ асуудалтай ерөөсөө анхаарал хандуулаагүй ирсэн юм байл. Тэгээ энэ асуудалд анхаарал хандуулах гэж би холбогдох дарга нарт бол бүгдэнд нь энэ танилцуулгыг хийсэн. Өнөөдрийг хүртэл яригдж байгаа асуудал бол жижигхэн хөтөлбөр програмууд зөвхөн ажиллах чадвараа л дэмжсэн ийм л юм байлээ. Тэгэхээр цар хүрээтэй өөрчлөлт хэрэгтэй байна. Өөрчлөлт хийхгүй бол хийж чадвал эдийн засаг өсөлт хийн. Хийж чадахгүй бол бид нар магадгүй технологийн сүрэл рүү очих ийм ноцтой юм байгаа байдал байна гэдгийг танилцуулж байгаа юм би. Тэгэхээр энэ төмөр зам дээр байгаа асуудлууд бол үндэсний аюулгүй байдлын ноцтой хөндөж байгаа энэ том асуудал болсон байна. Үнэхээр төмөр замын бодлого гэж Монгол төр бодлого барих юм бол эхлээд байгаа замаа эхлээд сайжруулахгүй болохгүй болсон байна. Өнөөдөр энэ байгаа замыг чинь тойроод Монгол улсын эдийн засгийн хүчин чадлын 90% төвлөрсөн байна. Энэ зам анхаарал хандуулах бол нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал нь бол шинэ төмөр зам гэж яриад байгаа. Үүний хэрэг дээрээ 5 толгой ордыг ашиглахтай холбоотой үйлдвэрлэл технологийн зам юм. Энэгээр зорчигч яваад байх тухай асуудал байхгүй. Бид нар төмөр замыг мөрөөдөхтэй их гоё мөрөөддөг. Гэтэл өнөөдөр тэр шинэ төмөр зам гэж хэлэх гээд байгаа зам нь бол зөвхөн нүүрс тээвэрлэх зорилттой технологийн зам байгаа байхгүй. За энэ дээр бас байр суурьуудыг цааш нь хэлнэ. Тэгэхээр хэрвээ үндэсний эрх ашгаа хамгаалах хэрэгтэй байна. Үндэсний эрх ашгаа хамгаалах бодлогоо эренблэх хэрэгтэй байна. Бодлогоо эренблэхийн тулд ийм эрең байх хэрэгтэй байна гэж хэлж байгаа. Нэгдүгээр засгийн газрын тэргүүлэх чиглэл бол зам харилцаагаа хөгжүүлэх юм байна. Төмөр замаа хөгжүүлэх юм байна. Уул уурхай гэж яриад бид нар цаашаа явахгүй юм байдалд орцсон байна. Хоёрдугаарт бид нар төмөр замаар хаа хүрэх гээд байгаа юм бэ гэхээр далаад гарцгүй учраас далайн бомбт дээр очиж олон зах зээлээ дэлхийн зах зээлд өөрийнхөө юмыг нийлүүлэх гээд байна шүү дээ. Тэгэхээр бид нар хүний нутаг дээгүүр явж тээвэрлэх нь гарцаагүй. Эсвэл Оросын холбооны улс, эсвэл Хятад дээгүүр л тээвэрлэл. Тэгэхээр Оросын холбооны улстай транзит болон төмөр замын талаар хамтран ажиллах гэрээ хэлцээрт хиймээр байна. Хятад улстай транзит болон төмөр замын талаар хамтран ажиллах гэрээ хэлцээр хиймээр байна. Бус нутгийн зам харилцааны интеграцид оролцох юм гадаад бодлого явуулмаар байна. Улаанбаатар төмөр замынхаа энэ төмөр замын шинжлэх ажлыг хиймээр байна. Үйлдвэр технологийнхоо замыг зөв чиглэлээс нь эхэлж хэрэгжүүлмээр байна гэж ийм л юмыг яриад байгаа. Тэгэхээр үйлдвэр технологийн зам тойроод сүүлийн үед маргаан болж байгаа. Ялангуяа бондын хөрөнгийг зөв буруу ашиглахтай холбоотойгоор. Тэгэхээр үйлдвэр технологийн зам гэж олон оронд байдаг. Нийтийн тээвэр зориулагдаагүй зөвхөн тодорхой үйлдвэрийн хэрэгцээг хангах зорилттой энэ зам байдаг. За энэ төмөр замыгаа үйлдвэрийн инч гэж нэрлэн, уур хаанч гэж нэрлэн, нүүрс нийч гэж хэлэн, цэргийнч гэж нэрлэдэг олон орнуудын туршлага байгаа. Би манайхан Монголд бид нар дотроо юу гэж ойлгож явах хэрэгтэй вэхээр үйлдвэр технологийн зам гэж байя. Тэгэхгүй төмөр зам гэж ерөнхийдөө ойлгоод байхаар бодлоод буруутаад байна гэдэг юм би хэлсэн байгаа. Үйлдвэр технологийн төмөр замд тавигдах шаардлага юу гэхээр тээвэрлэх чадал өндөр байх ёстой. Тэрнээс гадна олборлтын болоод хүлээн авахчийн технологи дотор орсон байх ёстой. 5 толгой жишээлбэл олборлт хийдэг юм ахэд олборлт хийгээд хажуу тийш нь тавьчаад тэгээд тэрнээс төмөр зам тээн гэвэл тэрэн шиг буруу юм байж болохгүй. 5 толгой олборлж явахдаа төмөр зам дээр ачиж явах ёстой. Нөгөө атсан төмөр замд атсан нүүрс хэрэглэгчтэй очиж явахдаа шууд технологид нь бас орж явах ёстой. Ингэж чадвал төмөр зам үр ашигтай үр дүнгээ өгдөг гэдгийг хэлмээр байна. За цариг гэдэг асуудал тойроод бас маргалж байгаа. Энд би дэлхийн төмөр замын царигийн асуудал орноор ямар байгаа вэ гэдгийг хэлж байгаа. Цариг бол олон байдаг. Маш олон цариг байдаг.
Тэр олон цариг дотроос 70-аад онд Төмөр замын олон улсын байгууллага олон улсын стандарт цариг гэж 1435 энэ 79 шиг 35 1435 мм-ийн замыг олон улсын стандарт цариг гэж батлаад энэ рүү дэлхийн бүх улс орнууд шилж хөдөлгөөн хийж байгаа. Тэр үед зөвлөлт холбоот ус 70-аад онд одоогийн Орос орн юу гэж байсан бэ гэхээр энэ дэлхийн улс орнууд ч бүгд 1435 мм гэж стандарт зам руу шилжээд эхэллээ. Бид нар ч гэсэн бас нэг хүнд ойлгохдох тийм стандарттай болъё гэдэг 1520 гэж стандартыг хүний толгойд бас цээжлэхэд амархан гэж тэгэлж оруулсан. Үүний хэрэг дээр Монголын төмөр зам одоо нарийн ярих юм бол Монголын төмөр замын тэр 90-с хоорондын өргөн бол 1523. 3 мм дээр тэр дугуй бол нэг ач холбогдолгүй байдаг байхгүй юу? Гэхдээ тэр зөрүүг юу гэж хэлдэг вэ гэхээр нэг цаасны зөрүүл гэж хэлдэг. Нэг цаасны хэмжээтэй зөрүү. Гэхдээ энэ цаасны хэмжээтэй зөрүү хизээ аюул дагуулж эхлэх үгүй гал тэрэг хурд авах юм бол аюул дагуулж эхэлдэг. Тэгээ манай төмөр зам угаасаа 37 км/цагийн хурдаар мөлхөж байгаа төмөр зам дээр энэ ямар ч ач холбогдолгүй яриа болж байгаа байхгүй юу? За ийм царгийн сонголтоос шалтгаалж хөрөнгө оруулалтын өртөг хэлбэлзэн өргөн төмөр замд арай л илүү хөрөнгө оруулалт орно. Нарийн төмөр замд арай л бага хөрөнгө оруулалт орно. Ашиглалтын зардал хэлбэлзэн хэрвээ өргөн төмөр замтай байвал бид нар үүний хэрэг дээр тусгай захиалгаар баруун оронд юм хийлгэж магадгүй эсвэл Оросын зүтгүүрүүд л авах ажилтаа бол Оросын вагонуудыг л авах ажилтаа бол. Энэ бол бас зардал дагуулж байгаа. Тээвэрлэх хүчсэн зардалд бас нөлөө үзүүлдэг. Ерөн зүгээр дэлхийн карт одоо энэ газрын зургийг харуул Оросын холбооны улс болоод Оросын холбооны улсын нөлөөний бүсэд байсан орнууд л өргөн царигтай гэж одоо 1520 өргөн царигт. Бусад үндсэн дэлхийн орнууд энэ Цэнхэр, Австралид нар оролцоод энэ орнууд оролцоод бүгдээрээ 1435 мм-ийн царигтай юм байна. Хос цариг гэж болдгоо мөн гэж хүмүүс ярьдаг юм. Тийм туршлага байд юм аа. Одоо нэг төмөр замын далан дээр ингээд нарийн ч яваад өргөн ч яваад байдаг юм хос царигийн тухай байдаг юм. Гэхдээ энэ цариг за Испани, Швейцарт эднэр байна. Гэхдээ энэ бол энэ 1520 юм уу 1435-ийн хооронд хийгдэж байгаа царигийн тухай биш. Энэ хоёр цариг харин дэндүү хоорондоо ойрхон учраас нөгөө блок хийдэг систем бэрхшээлтэй болоод аюул учруулах ийм үр дагавартай. Тийм учраас энэ яриа бол хэрэггүй маа гэж хэлэх гээд байна. За манад төмөр замын шинэ төсөлгээд сүрхий их тойроод бужигнсан нэг юм болсон. Тэгээ энэ төслийг Маккензи гэж компаниар хийлгэсэн юм билээ. 1800 км-ийг оролцуулсанд. Энэ хийсэн энэ Маккензи компанид Монголын төмөр зам гэдэг байгууллага хаан банкнаас зээл аваад төлцсөн. Өнөөдөр Монголын төмөр зам 100 сая долларын өртөө ийм байдалтай байна. Ерөн зүгээр энэ Маккензигийн хийсэн төслийг хэрвээ сайн харах юм бол энэ бол зүгээр техникэд хэсгийн зүгээр маш энгийн урдч нөхцөлийн тухай бичсэн. Энэ шаардлага хангахгүй. Орос хятадын төмөр замын хөгжлийн төлөвтийг бас тооцоогүй. Бид нар чинь төмөр зам барьж байгаа юм бол зөвхөн дотроо яваад байхгүй бид нар гадагш нь юм зөөх гэдэг юм байна шүү дээ. Бусад орны төмөр замын хөгжлийн бодлоготой хооронд нь уялдуулах хэрэгтэй байна. Ийм юм энд байхгүй. Эрсдлийн задлан шинжилгээний дотор байхгүй. Монголчуудын мөрөөдөл тохируулаад хийцэн ийм л юм байл. Энэ би гадны байгууллагыг буруутгахгүй. Тэр гадны байгууллагт монголчуудын захиалга өгч байгаа чадвар л ерөөсөө энэ байна. Ингээд нэг юм мөрөөдлийн юм хийцэн тэр мөрөөдөлтөд хөтлөгдөөд маш их том төөрөгдлүүд явагдаж байгаа гэж хэлмээр байна. За төмөр замын төслүүдийн бэлэн байдлыг ойлгохын тулд арга зүй их хэрэгтэй. Ямар арга зүйгээр харж юмыг зөв ойлгох вэ гэдэг. Энэ арга зүй дээр нь би энд нэг юм хэлээ. Ерөн зөвөр
альва том төсөл санаачлаг гараад, урьдчилсан техник эдийн засгийн үндэслэлийг гараад, за зөв юм байна гэж шийдвэр гартлаа бол 1.5-аас 2 жил шаарддаг. Хэрвээ үнэхээр анхаарал хандуулж чадж байгаа бол дараа нь техник эдийн засгийн үндэслэл хийгээд эхний төсөөлөл зураг хийгдээд хөрөнгө оруулагчтайгаа яриад тэгээд энэ төслийн бэлтгэл ажил энэ 2 дугаар үе шат дуустдаг. 3 дахь том үе шат нь ажлын зураг хийгээд барилгын ажлын ханган нийлүүлэлтийг бэлтгээд барилгын ажлаа хийгээд улсын комист өгдөг. Улсын комист өгчөөд тэгээд ажиллагааны явцад ашиглалт хийгээд дахин өөрчлөх үү гэдэг ийм бүхэл бүтэн мега төсөл гэдэг бол том төслүүд бол өөрийн гэсэн амьдралын циклтэй байдаг. Тэгэхээр энэ амьдралын цикл дээр хэрвээ төмөр замын төслүүдийг эргэж харах юм бол 5 толгой гашуун сухад чиглэлийн төмөр зам 267 км-т яригдж байгаа төмөр замын төсөл бол хамаагүй ураг шагтсан ажлын зурагтай энэ бүх үе шатуудад давтсан ханган нийлүүлэлтүүд нь бас хийгдээд эхэлсэн барилгын ажил нь бас эхэлсэн маш ойрмогхон хугацаанд ашиглалтанд өгч болох ийм төсөл байна. 5 толгой сайн шин чиглэлийн төмөр зам бол өөрөө 500 км-ийн урттай. Тэрэн дээр ажлын зураг бүтэн байхгүй. 260 км дээр нэг ажлын зураг байна уугүй юу гэж одоо үргэлжилж болох ийм зурагтай. Бас нэг энэ тэнд нэг жоохон далан бужигнуулсан ийм хэмжээнд байгаа. Нөгөө 1800 гэж одоо ойлгол арай хурдан байдаг. 5 толгой сайн чиглэл, чобсэн чиглэлийн төмөр замын өнөөдрийн байдал бол ерөөсөө урьдчилсан техник эдийн засгийн үндэслэлийнхаа хэмжээнд өөр өчнөө олон асуудал нь эргэлзээтэй байгаа юм байна байхгүй. Тэгэхээр асуудал нь юу гэхээр энэ төслүүдийг судалгаануудын хийгээд урагшлуулах хэрэгтэй. Хамгийн ойрхон байгаа төслөө хурдан ажилд оруулаад төмөр замаа бариад нүүрсээ тээвэрлэх хэрэгтэй гэдэг дээр л санал зөрөлдөд байгаа. Ийм юм байна. Тэгэхээр би энэ саналыг хэрэгжүүлэх арга нь юу байх юм бэ гэхээр Монголын төмөр зам өмнөд гэсэн төслийн компани байгуулъя гэж. Энэ Монголын төмөр зам өмнөд гэсэн компани зорилго нь юу гэхээр 5 толгой гашуун сухай чиглэлд төмөр зам барих, ашиглалтад өгөх оператор компаниар ажиллах гэж ингэж л хэлж байгаа. Тэгээ энэ төслийн компани бол ямар хэлбэртэй байх юм гэхээр Монголын төмөр зам 51% эзэмшээ, 20% нь Эрдэнэс 5 толгойд эзэмшүүлээ, үлдсэн хувь нь хөрөнгө оруулагчдад эзэмшүүлээ. Өөр бусад хөрөнгө оруулагчдад. Ямар ч байсан 71% төрийн өмч давмгайлсан компани энд төмөр замаа бариад ашиглалтанд оруулах хэрэгтэй юм гэсэн ийм саналыг би тавьж байгаа. Энэ 5 толгой гашуун сухай чиглэлийн төмөр зам бол 775 сая долларын хөрөнгө оруулалт шаардж байгаа. Төслийн өнөөгийн үнц нь бол 146.5 NPV гэж ярьдаг. Энэ юу гэж байгаа юм гэхээр net present value гэж. Ер нь альва төслийг санхүүжих олон улсын банк санхүүгийн байгууллагаар санхүүжих болцоотой юу гэдэг ганцхан үзүүлэлтийг уул нь шаарддаг болчих хэрэгтэй. Бүх орн мэддэг энийг. Энэ бол net present value. Тэр net present value гэдэг нь хэрвээ мөнгөтэй суужгаад би өөрийнхөө мөнгийг энэ төсөлд хийвэл ашигтай юу? Би эсвэл энэ өөрийнхөө мөнгийг аль нэг бонд худалдаад аваад сууж ивэл ашигтай юу гэдгийг шийдвэрлэдэг асуудал байхгүй. Тэгэхээр энэ олон улсын аргачлалаар бодцсон нэр хүндтэй санхүүгийн компаниуд нь хийгээд өгөхдөө энэ төсөл ашигтай яаж ч гэсэн өөрийнхөө санхүүжилтийг босгох болцоотой гэдэг тоог нь гаргаад өгсөн юм байна. Хэрвээ 5 толгой гашуун сухай чиглэлийн энэ төмөр замыг бариул хөрөнгө оруулалтаа нөх хугацаа нь 8.2 жил юм байна. Өнөөдөр бид чинь бонд босгоцсон 5 жилийн хугацаатай бондтой 10 жилийн хугацаатай бондтой энэ бондын өрөнд орж болохгүй учраас энэ төсөлд ашигтай төсөл юм хийгээч гэж бид нар хэлээд байгаа. Өнөө бондын хүүний эхний төлбөр энэ оны 5 сард хийгдэнэ. Юунд ашиглахаа шийдэж чадаагүй байтал чинь хүүгээ төлөөд эхэлж байгаа бид нар. Энэ оны 5 сараас эхэлнэ.
Ийм л хүнд байдал бид нар явж байгаа гэж хэлэх гээд байна. Тэгэхээр 5 толгой гашуун сухай чиглэлийн энэ төмөр замыг ашиглалтанд оруулахын тулд Монголын төмөр зам өмнөд төслийн компанийг байгуулах, бондын мөнгийг энэхүү төслийн компанид хуваарлах хийгдэх ажлууд ийм байх юм гэж. Одоо цариг бол 15-20 байж болохгүй 14-35. Тохиоллыг хагас автоматаас бүрэн автомат болох ёстой гэж би бол үзэж байгаа. Яагаад гэвэл 267 км-т сумчин хийгээд тэнд хөдөө хэрвдэг хүн олдох болов гэж одоо эргэлзэж байгаа. Ер нь тэгж одоо хоцрогдлоор яваад хэрэггүй гэдэг юм зам байна. Өнөөдөр одоо нэг үгүй хэлэхэд Улаанбаатар төмөр замын зам дээр олон сайхан сумчин ажилчид байгаа. Гэхдээ надад үннийг хэлж ийлээ. Хийж байгаа сумчин одоо юу гэдэг ажиллаа хийж чадахгүй бол арх угаад алгуулчвал арга хэмжээ аваад агواаг нь тавьчихдаг. Дараа нь жоохон байж байгаа буцаагаад өөрийг нь тавьчихдаг ийм л байдлаар боловсруучны асуудал явагдаж байгаа. Тэгэхээр бид нар энэ одоо гашуун туршлагыг давтаж болохгүй. Энэ дээр бол бүтэн одоо автомат системд шилжих хэрэгтэй гэдэг ийм юм хий гэж байгаа. За цариг тойроод яагаад асуудал яригадаад байгаа юм бэ гэхээр төмөр замын цариг шилжүүлэх технологийн шийдэл бэрхшээлийн тухай би бас товчхон хэлье гэж бодож байна. Ер нь зүгээр царгийн асуудал дээр нэг яригдж байгаа юм нөхөр намайг нэгэнд гарсан төрийн бодлогыг зөрчөөд ийн гэдээ намайг тэгээд байгаа байхгүй юу? Тийм юм байхгүй. Төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлого гэж Улсын их хурлын 32 дугаар тогтоолын хавсралтыг энэ та бүгдэд танилцуулж байна. Ер нь зөвхөн өнөөдрийн байгаа төмөр замыг холбогдож байгаа юм уу? Тэр төмөр замд огтлж байгаа төмөр замыг 15-20-оор хийнэ гэсэн үг байна. 1500-аар өргөнөөр хийж болно. Хийнэ гэсэн. Хэрвээ бүтээгдэхүүн экспортод шууд тээвэрлэгдэх, ашигт малтмалын ордод боловсруулах үйлдвэрээс хөлийн бомб төрөх чиглэлийн ачаа тээвэрлэлтийн зорилттой төмөр замын шугамын царгийн өргөнийг засгийн газар улсын их хурлд оруулж шийдвэрлэнэ гэж. Тэгэхээр би бол бэрхшээлүүд байна, өчнөө юмнууд байна. Энэ царгийн асуудлыг улсын их хурл шийдэхдээ ингэж шийдээч гэдэг л асуудлыг оруулсан юм. Тэгэхээр юу хэлээд бөөрөнх хэлээд байна вэ гэхээр явсан бодлогыг эсэргүүцээд байна гэсэн ийм л магтай юм ярьж байгаа. Тийм юм байхгүй гэдгийг хэлмээр. За би өөрийнхөө хийж байгаа энэ танилцуулгыг бас хоосон байлгахгүй ойлгуулахын тулд ямар материал хэрэглээд байгаа, хаанаас авч хэрэглээд байгаа гэдэг энэ материалаа бол бас хэлж байгаа. Төмөр замын цариг солиход үндсэн 3 технологи л ашиглагддаг. Эсвэл ингээд нэг богоноос буулгасан юмнасаа буцаж арчдаг. Эсвэл богоноо өргөж байгаа дугуйн сольдог. Эсвэл ингээд өргөн байжгаад нарийн руу ингээд дугуйн өөрөө шилжээд орчдөг юм уу? Нарийн байжгаад өргөн юм уу шилжээд орчдөг ийм л юм байдаг. 3 янзын технологи байна. Тэгэхээр шилжүүлэн ажиллах технологи бол зөвхөн контейнер бараа зорчигч тээвэр дээр хэрэглэгддэг юм. Ирээнд бол зорчигч тээврийн вагоныг өргөөл дугуйг нь солино. За нэг баг зэрэг контейнертай ачааг өргөөл өргөх байх. Гэхдээ үүний хэрэг дээр контейнерыг эргүүл шилжүүл ачдаг. Нүүрс болоод нурмаг ачаан дээр бол энэ шилжүүлэн ажиллагаа бол хэцүү. Ийм л юм болж байгаа. Тэгэхээр яагаад нүрсийг шилжүүлэн ажиллах асуудал ямар хүндрэл байгаа юм бэ гэхээр экологийн асар том сөрөг үр дагавартай юм аа. Хэрвээ нүрсийг хил дээр буулгаад буцаад ачна гэвэл экологийн асар том сөрөг үр дагавартай. Ямар үр дагавартай юм гэхээр нүүрс гэдэг байна шүү дээ. Нүүрс бол тоосрох чанар бол асар өндөр. Тэр тоосрох чанараараа бол цемент 3 литртэй адилхан юм бэл. Нүүрс ийм айхтар тоосрдог чанарт. Тэгэхээр зүгээр нэг тоос биш. Энэ тоосонцор нь бол химийн бусад элементтэй урвалд ордог. Ийм чадвартай учраас онцгой хөнөөлтөй тоос байдаг. Донбасс, Кузбасс гэдэг одоо Орос Украины томоохон нүүрсний бүс нутагт бол наслалт, үр зулбалт, өвчлөл, нас баралт бол тухайн одоо эргэн тойрон байгаа үзүүлэлтээс 2 дахин их байдаг. Тэгээ бид нар ийм экологийн сүрлэл рүү явах уугүй юу гэж асуудлыг би тавиад байгаа байхгүй юу?
ийм юм руу явах гээд байна уу гэж. 20 сая тонн нүүрсийг ачиж буулгахад 2.5% нь манарна гэж одоо тооцож байгаа. Угаасаа төмөр зам дээр тээвэрлэхэд нөгөө тоосрох чанар өндөртэй учраас 500 км төмөр замаар нүүрс тээвэрлэхэд 1.5% нь салхинд тоос болж манардаг. А бид нар энийг тэнд төмөр замаар тээвэрлэх гэж тэнд буулгаад бужигнуулах гэж байгаа байхгүй юу? Тэгэхэд бол үлэмж их хэмжээгээр тоосонцор нэмэгдэнэ. Энэ өөрөө маш аюултай. Экологийн сүрэлд байгаа. Хүн мал хордно. Тэгэхээр би энэ сонголт бид нарыг гарцаагүй бас байдал руу дүрхээд байгаа гэдгийг хэлэх гээд. За буулгадгиймаа гэхэд тогтмол буулгаад тэрийн нөгөө тал нь тогтмол аваад ээж бас чадахгүй бэрхшээлүүд үүснэ. Нүүрсний овоолго үүснэ. Тэр нүүрсний овоолго өөр агаарт эсэлдэж өөрөө шатах аюултай. Энийг шийдэх технологийн асуудлууд асар их бэрхшээлтэй. Өвөл цагт барьцалтай хөлдөнө. Хэрвээ нүүрс 5% чиглэг илүү байгаа бол нүүрс буулгахын аргагүй хоорондоо барьцалдаж хөлддөг. Манай 5 толгой нүүрсийг Японууд өөрлөгөө тээвэрлж үтсэн байл. 20,000 тонноор хэд хэдэн удаа Япон өөрлөгөө тээвэрлж үзэж болж гэнэ үгүй юу гэж. 5,000 км зам туулахдаа ихэнх нь нилээд нь тоос болоод итсэн байна. Тэгээд далайн бомб дээр очиод усан онгоц руу ачих гэсэн чинь Японуудад ямар проблем үүссэн бэ гэхээр нөгөөдхий чинь одоо тэднийхаар бол мэрэгжлийн хяналтын байгууллагын зөвшөөрөл хэрэгтэй болсон. Яагаад тэгэхээр асар их тоос бужигнах гэж байгаа учраас. Байгаль хамгааллын зөвшөөрлүүд тэгж бэрхшээл үүсчихсэн. Дээр нь өвөл тээвэрлсэн юм бэлээ 1 сард. Угаасан нүүрс барьцалдсан. Тэгээд Японууд энэ талаар нэлээд нарийн судалгаа хийж ажиллахгүй бол танай ямиг бас тийм шүү тээвэрлээд авчихд бол зовлонтой байна гэдэг энэ бэрхшээлүүдийг надад бас танилцуулсан байна. Асуудлын гол нь ингээд ачиж буулгах явцад нүүрсний техникийн чанарууд мууддаг. Үнсчлэлт нь нэмэгддэг. Нөгөө 5 толгойч нь сайн нүүрстэйгээд юм яах гэсэн өөртөө ачиж буулгадаг юм бужигнаанд орчих юм бол тэр нүүрсний чанарууд өөртөө мууддаг юм аюултай юм байна. За дугуй солих технологи бол өртөг өндөр транзит тээврийн хугацааг алдуулдаг. За ингээд олон шалтгаанууд байна. Гэхдээ энэ олон шалтгаан дотроос нүүрсийг тээвэрлэхэд дугуй солих юм шиг болцоо байхгүй. Тус бүр нь 90 тонн байх 108 вагонтой нэг удаагийнхаа галт хэрэгээр 10,000 тонн нүүрс тээвэрлэх гэж бид нар бодоод байгаа. Төсөл нь тэгж бодсон юм. Энийг өргөдөг одоо данхраад гэдэг юм уу тийм байхгүй. Дэлхийд байхгүй. Дэлхийд ийм урт юмыг өргөдөг юм. 108 вагон 90 тонны 108 вагон гэдэг чинь 1 км 600 м урт галт хэрэг байгаа байхгүй. Энийг үйлчлэх гэж тийм ойлголт ер нь байхгүй. Тэгэхээр дугуй солих технологи бол энд байхгүй юм байна гэдгийг одоо хатуу ойлгохоос өөр арга байхгүй. Цариг шилжүүлнэ гэдэг их амархан хэлцдэг. Дугуй нь явж яснаа өөрөө өвхрээд нарийн руу ороод явчих юм байна. Тийм юм бас байхгүй. Одоо бол дөнгөж шинжлэх ухааны хэмжээнд чухал байгаа. Өнөөдрийн байдлаар Испани, Францын орнд зорчигч тээвэрт мөн Болгар, Япон зэрэг орнуудад судалгааны төвшөнд энэ хийгдэж байгаа ажил. Тэгээд өөрөө дээр нь байгаа вагон өөрөө тусгай зориултын үйлдвэрлэл шаарддаг ийм л зовлонтой юм байна. Тийм учраас би өргөн нарийн тухай ярихдаа эдийн засагч хүний тухай яриаггүй. Би инженер хүний юм ил ярьж байна. Энэ болцоогүй байна шүү. Эн чинь экологийн аюул сүрэл дагуулах гэдэг шүү. Ер нь ямар утга байна гэдэг ийм асуудлыг хүнд тавьсан. Энэ дээр мугуйдалж байгаа. Нөгөө тал мугуйдалж байгаа гэж хэлээ. За хэрвээ мугуйдлаад ямар нэг юм хийдэмаа гэвэл энийг хэн хийх хэрэгтэй вэ гэдгийг олон улсын конвенц зохицуулсан байдаг. Олон улсын төмөр замын ачаа тээврийн олон улсын энэ хэлцээрийн 51 дээр юу гэж байгаа вэхээр хүлээн авагч талын хөлийн өртөн дээр хүлээн авах, шилжүүлэн ачих, тэрэгэн зорилго ажиллагааг хийхээр зохицуулсан юм залттай. Хэрвээ бид ийм мугуйдлах юм бол бид нар өөрсдөө хийх биш, энийг хятад талд хийгдэх ёстой болчихж байгаа. Хятадын тал хийгээд өөрөөр хэлбэл манахаас төлбөр аавна гэсэн.
Бид нар дээр нь нүүрс ачаад явж явах болгондоо тээврийнхаа энэ хөлсийг бас тэнд төлнө гэсэн үг. Ямар утга байна? Монгол хүн, монголчууд өөрсдөө энэ төлбөр гүйцэтгэх юм. Олон улсын конвенц ингээд зохицуулсан байна. За төмөр зам барих экологийн асуудалтай ялангуяа манайх чинь зээрэнүүд л эднэр дээр нэг иймэрхүү арга байдаг юм байл. Ер нь бид нар говь хэрийн бүсэд төмөр зам барих гэж байгаа. Маш олон технологийн, инженерийн маш шийдэх асуудлууд байгаа. Энэ төмөр зам доош шигдэж орох аюул бол үргэлж байна. Хэрвээ бид нар буруу шийдлэр мөхс одоо бодлоор асуудалд хандвал энэ богонд шигдэж орохгүй Монголын хойш ирээдүй траншир орно гэдгийг би хэлэх гээд байна. За зам тээврийн яам юу санал болгоод байгаа гэдгийг би энэ зураг дээр хэл. Зам тээврийн яам бондоос 400 сая доллар авах юм гээд байгаа. Тэгээ энэ тэнд далан барих юм гээд байгаа. Энэ далангийнх нь өөрсдийнх нь төлөвлөсөн зураг нь энэ улаанаар хийцсэн. 2013 онд баригдах. 5 толгоос урш 50 км далан, 5 толгоос сайн шин чиглэлд 20 км, сайн шиндаас нааш 50 км, цааш 20 км, чавсангоос хэд ч байна 20 км гэдэг ингээ энэ тэнд зүгээр далан барих тухай шүү. Инженерийн мэдлэг байхгүй, төмөр замын ойлголт байхгүй улсуудын л яриа. Төмөр замын далан хэрвээ баригдж байгаа бол дээр нь нэн яаралтай гэж хэлж болно. Одоо бидний энгийн ойлголтын дээр төмөр замыг тавьж дээр нь галт тэргээр гიშгүүлж тэр гიშгүүлсэн даралтаар төмөр замын даланг бэхжүүлж ингэжэж дээр нь дор наад зах нь 200-аас 500 мянган тонн ачаа тээвэрлжээж улсын комисс төлөж авдаг. Ийм л номт. Хэрвээ энэ далан ингэж энэ тэнд мөнгө хийнэ гэж байгаа бол энэ бол зүгээр л мөнгө угааж байгаатай адилхан. Хэрвээ ингэж хийнэ гэвэл энэ бороо цас салхинд өөрөө идэгдэл дуусна. Урд нь бас ингээд манархцсан ажил байгаа. Тэр манархсан ажлуудын зарим нь бол одоо бараг салхинд далд орж байгаа. Ингэж төмөр замын ажилд хандаж болохгүй гэж ингэж хэлж байгаа. Товчхондоо урд өмнө энэ бодлогын буруу бодлого яваад энэ буруу бодлогоо алдаанаас үүдэлтэй хохирол учирчаад байна. Би урд өмнө учруулсан хохирлыг хэлчихье. Зураггүй, маршрутгүйгээр 100 км газар хөрс суулаа ийцсэн. Ямар ч зураг байхгүй. Ямар ч маршрут байхгүй. Зураггүй, маршрутгүйгээр геологийн ажил гэдэг нэг юм гаргаад тавьчихсан. Манайхан төмөр замын ухааныг бас сайн гүйцэд авч чадахгүй. Би яг тэгэхээр монголчууд энэ дээр дуршлаг байхгүй учраас төмөр замын маршрут зохиодох гэдэг нэг автын улсуудыг явуулсан юм шиг. Нөгөө автынхан чинь нөгөө газрын рельеф хараад яваад гисэн байхгүй. Газрын рельеф гэж одоо нөгөө өндөр намын рельефийг хараад энэгээр эвтэх юм шиг байна гэж яваад гисэн. Тэгэл тэр нь төмөр замын зураг хийдэг төмөр замын байгууллагт бол ямар ч шаардлага байхгүй. Төмөр зам хизээ үр ашигтай байдаг бол төмөр зам ялангуяа энэ том ачааны төмөр зам бол аль болох шулуун уул тааралдуул нүхлэн, уул тааралдуул сэтэлнэ ингэжээж ашигтай байдаг. Яагаад энэ төмөр зам чинь уул нүхлээд явдгийг, яагаад сэтэлээд явдгийг гэдэг чинь цаана учиртай. Түүнээс засмал зам барьж байгаа юмсыг ингээд яваад гэх юм бол энэ төмөр зам биш. Үр ашигтай биш. Тэгэхээр зураггүй маршрутгүйгээр хөрс суулж 10 тэрбум төгрөг зарсан. Зураггүй маршрутгүйгээр геолог хийж 30 тэрбум төгрөг зарсан. Гадаад хүмүүсүүдийг одоо их зөвлөгөө авч яана гэж 10 тэрбум төгрөг зарсан. Ийм л байдалтай байна. Энэ хэний харманаас гарсан гэдэг бол чухал биш. Өнөөдөр Монголын 30-аад компаниг ийм байдал хүнд байдалд оруулаад эх оронд сэтгэлийн хөөрөгдөж байгаа бага юм божигнолцсон. Тэгээ одоо тэрнийхээ мөнгийг улс нь төлөх үү, тэд нь хохирох уу, ямар ч байсан Монголд учруулсан хохирол юм байна. Одоо өөрсдийнх нь цааш нь хилээд байгаа бодлого бол
энэ байдлаар үргэлжлэх юм бол ахаад 400 сая долларыг энэ дээр өрн тараа ирэх нэ. Энийг хийлэхгүй гэж би хэлээд байгаа. Энийг хийлэхгүй гэж олон дахин маргалж. Засгийн газар дээр би за 3-4 удаа энэтэй эсэргүүцэж ярьсан. Тэгээ үр дүн нь одоо ийм болчиход байгаа маа. Энэ төмөр замын асуудал бол Монголын хувь заяаны цаашдын асуудал учраас би дугаа хийж чадахгүй. Энэ тухай ярина. Энэ дээр энэ яамнаас оруулсан санхүүгийн одоо төлөвлөгөө нь ямар байгууллагуудад мөнгө төлөх гээд байгаа, хааш нь гадны улсад мөнгө төлөх гээд байгаа гэсэн 400 сая долларыг төлөвлөсөн юм байна. Энийг хийлэхгүй. Ингэж Монголыг авч явахгүй гэдэг дээр энэ хатуу байгаамаа гэдэг хэлж байгаа. Тийм учраас үндэсний эрх ашигт нийцэхгүй алдаатай баримтал Монгол төрийн бодлого болох учиргүй маа гэж одоо би энэ презентацийг дуусгаж байна. За баярлалаа. За. Тэгээд юу вэ? Асуултанд хариулъя. Гол одоо за. Одоо яг ийм эрсдэл байсаар байдаг. Цаад одоо ансагсай яагаад ийм эрсдэл толгой юм болно гэдэг. Миний цаанаас ямар ашигтай хүчтэй хадсаар байгаа. Одоо би хардлага сэрдлэг яриад яг хөө энийг улсууд өөрсдөө олох хэрэгтэй. Ямар ч байсан би зүгээр л дэлхийн практик ямар байдгүй, шинжлэх ухаан юу хэлээд байна уу гэдгийг л хэлж байгаа. Гэтэл энийг ойлгохгүй байна. Хамгийн энгийн хүн ойлгож болох юм хэлээд байхад л ойлгохгүй байна гэдэг бол цаанаа өөр ирэх ашиг байдаг баг гэж бодож. За өөр асуулт. Улаанбаатар төмөр замын Улаанбаатар төмөр замынхаа энэ төмөр зам хоцрогдсон байна. Энэ рүүгээ анхаарал хандуулах ёстой гэдэг асуудлыг урд өмнө хэн ч хөндөөгүй юм бэл. Хэн ч анхаараагүй. Энийг тэгэл нэг болоод яваад байгаа юм шиг бодсон. Үнийн хэрэг дээр тийм биш юм байна гэдгийг би төмөр замын бодлогыг арай өргөн хараачаа гэдэг ийм асуудлыг тавьсан. Тэгээ яг хөө сая нэг арай одоо аль биесны баримтанд орсон нэг юм нь юу гэхээр саяхан 12 сард Монгол Оросын засгийн газрын комиссийн хуралдаан болсон. За комиссийн хуралдааны материал дотор Улаанбаатар төмөр замынхаа энэ төмөр замыг одоо сайжруулах, хийж бүрэн хөтөлбөрөөр хэрэгжүүлэхгүй болохгүй байна гэсэн үг орсон. Одоо бол үгнээс цаашгүй байгаа. Энэ рүү үйлдэл хийгээд ажиллах хэрэгтэй. Энэ үйлдэлийг энэ улсууд хийхгүй хаа л гэж бодож байна. Тэгэхээр та чиглэлээр өөртөө ихэд явж байгаа гэж хэллээ. Хүмүүс сайн хож магадгүй юугаар ашигтай байгаа. Яагаад энэ өөртөө явж байгаа юм бэ? Би тэр нөгөө мегатэслийн амьдралын циклийн зураг харуулсан шүү дээ, тийм ээ. Нэгдүгээрт 5 толгой гашуун сухай чиглэлийн төмөр замын төсөл болвол 15 онд ашиглалтанд оруулж болох. Хамгийн ойрын үр дүнгийн шууд гаргаж болох. Дээр нь энэ төсөл дээр ерөөсөө бондос 232.5 сая доллар л хүсэмжилж байгаа. Бусад мөнгөний олон улсын банк санхүүгийн байгууллагаас босхыг, хөрөнгө оруулагчдаас босхыг тэгээд тээвэрлэе. Хэрвээ энийгээ хийж чадвал өгөөж нь 8.5 жилийн хугацаанд энэ үр дүнгээ өгөх юм а гэж. Бусад ярьж байгаа тэр энэ тэнд далан босгож байгаа юм бол хизээч үр дүнгээ өгөх ойрын ирээдүйд харагдахгүй юмнуудын тухай ярьж байгаа шүү. Тэгэхээр та энэ төслийг хийхгүй гэдэг шүү дээ. Та нар гэртээ карантиныхаа хоёрт хоолой нь ямар байгааг хардаа. Хоолой өөрчлөгдөхгүй шүү дээ. Нэг дунд нэг л карант байгаа шүү. Тэгэл тэр ямар диаметрийн хоолой байсан тэр хоолой нэг талаас ороод нэг талаас үргэлжилж л байгаа шүү. Карант гэж хэрвээ тийм үнэхээр зүүрэл байж байгаа юм бол тэр карант чинь өөрөө Монгол төр, Монголын хэл гайл байхгүй. Тийм төмөр замын асуудал дээр хэрвээ карант гэж ярьж болдог бол тэр карант чинь Монгол талд ч карант байна, Хятад талд ч карант байна. Тэр чинь төр байхгүй юу? Монголын төр, Хятадын төр. Тэрийг өөрсдөө зохицуулна шүү. Тэр төмөр замын өргөн нарийн цариг
ямар байх вэ гэдгийг гарантаар тайлбарна гэдгийг бол ерөөсөө ойлгохгүй. Ийм л юм. За. Та одоо ийм байдал үүсэхгүй гэдэг шүү дээ. Энэ 400 сая долларын хөрөнгө оруулалт цааш тэгээ үргэлж зарах гэдэг байна гэдэг. Энийг үүсэхгүй тул та юу хийх вэ? Миний бодлоор та Монголын төмөр зам байр сууриа хадгалаад үлдэх ёстой байсан юм шүү. Яагаад байр сууриа тавьдагцсан? Яаж үргэлжлүүлж хийх гэж байгаа? Эрх мэдэл хийм байх, тийм л бүх юм явуулж байгаа шүү дээ. Тийм учраас ийм юм болоод байна гэдгийг олон нийтэд бас хэлж ойлгуулах, шийдвэр гаргагчдад ойлгуулах шаардлага байгаа юм байна. Асуудлыг нуугаад явах юм бол буруу замаар орох юм байна. Энэ бондын мөнгө гэж би ингэж ойлгож байгаа учраас энийг ярьж байгаа. Би та бүхэнд энэ хийж байгаа танилцуулга бол миний 3 удаагийн том танилцуулгуудыг маш их хураангуулж хийсэн танилцуулга. Тэ. Энэ танилцуулгыг би улсын их хурлын бүх гишүүдэд хүргүүлсэн. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүдэд бүгднтэй уулзаж танилцуулсан. Нэг нь ч нэцаагаагүй гэж хэлмээр. Хэрвээ ерөнхий сайдын байр суурийг сонирхож байвал ерөнхий сайд энэ асуудлыг би миний мэдрэмжээр ойлгохын дээр ойлгож байгаа. Асуудал бол зүгээр дотроо засгийн газар энэ асуудлаа шийдэж чадахгүй юу? Элдв бизнес, элдв одоо мөнгө угаадаг эрх ашигуудыг давж гарч чадахгүй юу гэдгээс л хамаарна. Төмөр замын асуудал засгийн газрын гишүүд би байна гэж тайлбарласан байсан байна. Тэгэхээр төмөр замын төсөлтөнд асуудал одоо энэ бизнесийн газрын төсөлтөд ажиллах хүндийг юм шүү. Тэгэхээр засгийн газрын одоо хамгийн үзүүлж байгаа шударгаас үүсэх юмаа засгийн газраас гаргах асуудал гэдэг ийм төсөлтөнд хүрэх магадлал бий. Хараахан төмөр замын асуудлаар эцсийн шийдвэр нь гарчааг байгаа учраас харах хэрэгтэй байхгүй юу? Эцсийн шийдвэр нь гарчааг. Ерөн зөвөр би энэ танилцуулгаас харж байгаа танд ч гэсэн ойлгож байгаа. Төмөр замын асуудал хэрхэн шийдэгдөхөөс Монголын хувьд цааш шийдэгдэх юм байна. Тийм учраас энэ шийдлийг би засгийн газар зөв хийгээсэ гэдэг л үүднээс бас олон нийт рүү хандаад байгаа шүү дээ. Олон нийт рүү та бүгдээр дамжуулж хандаад байгаа. Тэгэхээр засгийн газар шийдлээ зөв хийвэл энэ засгийн газар ёс суртахууны эрхтэй. Энийг амжилтанд хүрэх ёс суртахууны эрхтэй. Ариу шийдлээ буруу хийх юм бол энэ засгийн газар өөртөө одоо ял өгөх ажилтал болж байгаа юм шүү дээ. Тэг. Миний барьж байгаа бодлого зам тээврийн яамны ярьж байгаа бодлого та эрс зөрчилж байгаа бөгөөд энэ зөрчлийг бид ерөнхий сайд дээр 3 удаа эсэргүүцсэн. 4 дахь удаа дээр ерөнхий сайд ер нь эцэлж шийдэх зүйтэй байна гэдэг асуудлыг товлоод 16 цагт яамныхан миний бие эдрийг бүгдийг нь урьсан байсан. Аргумент миний хэлж байгаа аргумент нотлохоо мессеж дийлэхгүй болохоор ерөнхий сайдын зарласан тэр өдөр 16 цагт уулзсан гэсэн зарлсны өглөө намайг ажлаас халтсан юм. Ийм л байдал үүсэж байна. Твиттер уулзсан дээр бичсэн байсан л да. М.Энхсайхан гэж түүгээр явсан байгаа бөгөөд уулзсан миний буруу гэж бичсэн байсан. Яг хин таны тамирсан бэ энэ ахмад Монголын төмөр замын дараа. Яг хоо зүгээр санаачлагыг батлуулах сайд гаргасныг би үгүйсэхгүй. Гэхдээ төмөр зам болоод энэ асуудал батлуулах сайдын өмч биш шүү дээ. Энэ чинь Монголын асуудал шүү дээ. Санаачлаг гаргасан ч гэсэн энэ асуудал эцсэл чаан шийдэгдсэн байхээр ерөнхий сайд дээр. Ерөнхий сайд батлуулах сайд миний биеийг дуудан байж энэ асуудлыг энэ маш хариуцлагатай асуудал гэж ерөнхий сайд энэ дээр тэрний энийггүйгээр хөндлөнгийн одоо хинээч сэжиг хажиг төрүүлэхгүйгээр ажиллах чадвартай хүн таал байна. Та энийг хийж өгөөч гэж өөрөө хэлсэн. Тэгээд тэрний дагуу л ажилласан. Таны албан тушаалаас чөлөөсөн төрөмжөр оны дарааг бас албан тушаалаас чөлөөсөн гаргасны маргааш нь засгийн газрын зүгээс чөлөөсөн байсан. Энэ одоо ингээд нэг өнгөц харахад бол нэг М.Энхсайхан гэдэг хүн асуудлаар гэдэг хоёрын нэг чөлөөсөн явдал болж батлуулах сайд, ерөнхий сайд хоёрын зөрчил хэмжиж байгаа гэж бас олон нийт харагдаад байна. Эмэгтэй тань
хэдүүлээ төмөр замынхаа асуудал дээр төглөрөө дэх үү. Зүгээр энэ асуудлыг далимдуулаад улс төр хийх гэсэн улсууд зөндөл байгаа л та. Тэр нь тэдний асуудал бол. Засгийн газар дээр энэ асуудал ярилцсан хэврэл байгаа шүү дээ. Эцсийн шийд гараагүй байгаа. За ойлгож байгаа дөө. Бид нар ойлгож байгаа. Сая хүндийг нэг хичээлээр өөрийнхөө тийм тооцсон дээр би ганцаараа биш энэ хүнтэй авах нэг санаа бодлоо дараа дараа гэдэг зүйл бичсэн байсан тийм. Тэгэхээр засгийн одоо таны энэ төслийг чинь дэмжиж байгаа хүн одоо та тэр нэг хичээл дэмжиж байгаа бол одоо засгийн таны төслийг дэмжиж байгаа хүн байхгүй болов та ганцаараа байгаа болов уу бодлоо. Тэгэхээр ганц байсан хүний хэлсэн тийм. Одоо тэгэхээр засгийн ямар шийдвэр гаргах юм ойлгож байж болоо ажиллаа. Дэмжлэг олон түмэнд нээлттэй байх явдал чухал болцсон. Энэ цаг үед юм. Тиймээс би нөгөө дорж готгоо бичснийг уншаад нэг гүн ухаан бидний тайлбар шаардахгүй бүх асуудлын голуудыг олол хэлсэн байл шүү дээ. Би тэгээд дэрэн айгүй баярсан байхгүй. Гэхдээ энэ асуудлыг ойлгохгүй ойлгож байгаа зөндөө байгаа даа. За. энэ би одоогоор дургаан зүйлийг бас танаас нэг зүйл хамт хэлмээр. Та яриндаа бол хэлээд байгаа атаа бол үүсэж байна тийм. Тэгээ энэ бонд гэдэг бол өөр англи хэлээр хэлсэн хэлжээс энэ бол өөрөө гав хийж шорон. Энэ өөрөөс өрийг бичих гэсэн үг шүү дээ. Энэ бол. Тэгээ та бас ч үнийг хэлсэн. Тэгээ ямар атаа вэ гэдэг бид нэр та яг далиг бичих шиг болоо. Тэр атаа бол бид хэлчихвээ. Тэгээд өөрөөр хэлбэл та тээвэрлэж чадахгүй төмөр замтай гэж бид нэр. Тээвэрлэж чадахгүй дээрээс нь өнөөдөр бид өнөөдөр ямар байгаад орсныг хүн болон мэдчихэж байгаа. Тэгээд би байгаад орсны сүүлдээ тогтмол хүнд явуулсан. Энэ бол нэгэн аймгийн хөгж ойлгомжтой нэгэнд ярьж байгаа бол зарим сүүлчний хэдийн хувийн байсаар яхаа болж шаардчих. Болж бидний юм байна. Өөртөө шаардчих байгаа бол бидний бичиж байна. Бас нэг зүйл болохоор юм шийдвэр яриад би судалж хүний бол хахад бол энэ бол цаана асар том бүрийн эрхийг хөндлөж явж байна. Юу гэхээр Оросоор тээвэрлэх асуудал дээр Монголоор явуулах гэдэг нэ 6,000 км хол дөрөс 5 дахин хол Оросын ванины порт руу явуулна. Оросын ванины порт ямар асуудалтай вэ гэхээр 2014 оны 9 сарын 11-нд 15-нд Оросд энэ өмнө шилжих порт хотод явуулсан байна. Энэ хотод Оросын одоо манай Батбар сайдын баруун гараг зэрэг Дерипаска гэдэг нь аав гэж байгаа аваагүй өөр Никоянд Оросын сайдын зүйлсийг хамгийн хийж авсан байгаа байхгүй энэ. Тэгэхээр хаа байсан 4-5 дахин хол километр гадар нүүр төвлөлтөд байгаа ямар машин байна да. Өнөөдөр та гэрээсээ сансар байгаа шууд смотын талбараа явган явж чадахгүй. Та эсвэл хаа байсан болон бол явж чадахгүй гэдэг смотын талбараа. Энэ ямар ч энгийн үйл ажиллагаа шүү. Нэг өөр нэг асуудал юу гэхээр тэр байгааг асуудалтай байж шүү. 2.5 сая тонн мөнгө гэдэг тоос 2.5-аас хамаагүй илүү гарна. Тэгээд дээрээс нь та нэг Японд ингээд нэг дэлгэцэн дээр харсан нэг бичсэн бетоноор явсан төмөр замын ажил байсан шүү дээ. Энэ бол Японд бол ихэд энийг үл хийдэг гадаад. Гэхдээ энэ өөрийн өгсөн бол бодит төмөр замын өгсгөөс бол 2-оос 2.5 дахин өндөр гардаг юм ажил байна. Тэгэхээр яг энэ миний бодитгээд байгаа сунтаачтай нөгөө бид нар бол энэ асуудал шиг байна. Өөрөөр М.Энхсайхан дараагийн дэмжлэг дэрч айгүй олон юм байна. Би өөрөө зүгээр ихээр төмөр замын асуудал өөрөө Монгол орны бидний ирээдүйн хуулийг тогтоох асуудал байхгүй. Би өөрөө Дорнотын аймаг хүн. Тэнд өссөн. Тэгсэн болохоор 1800 км төмөр замыг яагаад тавих гэдэг учраас ерөөсөө ойлгохгүй. Энэ ямар ч ашиггүй төмөр зам. Хаа байсан тэр ихээ сайшанд ажилтны паркууд хэзээ хэрэгжих гэсэн би шууд хэлье. Энэ бол хамгийн утгагүй төсөл. Хаа байсан гашуун сухатай төмөрсөө тийшээ энэ өмнө бол олборчод хаа байсан 300 км ахиатрыг боловсруулах төмөр замаа хийх. Энийг хав хайргуул цаашаа хөөсөх хэрэгтэй болчихсон чинь тэгээд хамгийн сүүлийн миний хэлэх юм бол яг энэ төмөр замын чиглэлээр уус хамгийн ихтэй болоод асуудалтай та олон нийтийн мэдээлэл хэрэглэхээр нийтийн мэдээлэл хийж байгаа ойлгохоор байна. Тэгээ би Батбар сайдыг урьж байна. Одоо энэ мэтгэлцээнд. Дээр нь би өөрөө гадаад байдаг хүн. Бид нар бол яг интернетээр бол бид нар асар олон бид нар хоорондоо нэгдсэн хүмүүс байдаг байхгүй энэ асуудал. Ер нь зүгээр өшөө цаана энэний цаана зөндөө олон мэдээллүүд байгаа. Би зүгээр өнөөдрийн хувьд бол бид нар анхаарал төвлөрөх асуудал нь энэ юм аа л гэж хэлж байгаа. Жишээлбэл манайх наанаас нь 5-7-оос гашуун сухад чиглэлийн төмөр зам төлөвлөсөн зам хятадын цаанаас цагаан хадаас ирсэн зам хоёр хоорондоо 10 км зөрчсөн. Хоорондоо нийлдэггүй зам одоо хэнд хэрэгтэй. Яагаад ийм байдал үүссэн бэ гэсэн чинь
уулзах цэгийг зам тээврийн яам хятадын төмөр замын яам хоёр хоорондоо тохирох ёстой байхгүй юу? Уулзах цэг. Энэ тохирох ажлыг хийхгүй 3-4 жил алдсан байна. Энд уулзах цэгээ тохиролцож чадаагүйгээс за Монгол юм хийхгүй байна гэдээ хятад нааш төмөр зам харуулаад тавьсан. Манайхан наанаас нь шал өөр 10 км зөрчсөн далан бариад явцсан. Ийм л байдалтай байна. Тэгэхээр төмөр замыг барина гэдэг ажил зөвхөн манай дотоод ажил биш. Бас хооронд нь тааруулах гэж олон улсын харилцааны хэмжээнд ярьж хийдэг ажил байхгүй юу? Тэгэхээр энэ ажлаа бүгдийг нь хайцсан. Тэзүү гэж ярьж байгаа. Манаас ярьж байна. За. Маккензигийн хийсэн тэзүү биш гэж ойлголоо шүү дээ сая бол тийм ээ. Тэр бол бүрэн гүйцэх төвшний биш тийм ээ. Тэр бол энэ яг юу гэж ярьж чинь баг цагаас 5.5 сая доллар авч явж байгаа шүү дээ шүү дээ. Тэр зэрэг тэр маш их тэзүүгийн шаардлага гарах юм шиг байна. Тэгэхээр энэ одоо энэ уушаа даалгавар мөнгө гэж ярих юм уу? За бас гадны ширээний ажил бас баг 5 жил болж өнөөдрийг гомардаг. Бас нэг олон гарах юм байна тийм. 30 тэрбум. Бас их мөнгө гарсан байна. Энэ одоо тэг яг энэ чинь ингээд одоо зүгээр ингээд үлдсэн биш ингээд гарчихсан. Тэгээ ямар ч үсэн ийм ажил хийгдсэн байна. Марцсан байна. Өнөөдөр ямар ч үр ашиггүй байгаа байх гэж сэтгүүл бид нар ойлгоо шүү дээ. Яг мэдхгүйгийн зовлон дэндүү үнэтэй байна шүү дээ Монголд. Мэдхгүй гэж болно л доо. Би тэрийг бол хүлээн зөвшөөрж байна. Гэхдээ мэдхгүй юм хүнээр хэлгэж ин гэж тийм их мөнгө төлж явах хэрэг байхгүй. Маккензигийн материалыг хэр оргийн одоо гайгүй унших юм бол голондоо голно. Гой олдохгүй ч юм чинь дэлхийн айгүй том компани олдсон шүү дээ. Гой яг манад ядаж тэр авсан мөнгөнөөс татвар төлөөгүй яваад гисэн юм бэл. Ийм л юм болоод байгаа байхгүй юу? Тэгээ учирсан хохирол юм байна, учруулах гээд байгаа хохирол юм болчиход байна. Энэ байж болохгүй асуудлыг дийл би танилцуулсан. За ингээд та бүгдийг анхааралтай суулж баярлаа. За. Өдөртөө Монголын төмөр зам хувьцаат компанид даргаалсан М.Энхсайхан Монголын төмөр зам асуудлаар хэвлэм авах хурал зарсныг үзэгч та бүхэнд шууд амжуулан үзүүллээ. Тэгэхээр өнөө 21 цаг 30 минутаас М.Энхсайхан манай студид шууд хүрэлцэн ирж ярилцлага хийн хинээслэг үзэгч та хүмүүс хүлээн авч үзээрэй гэж хэлж байна. Ингээд үзэгчтэйгээ доор минь дараа 15 цагийн мэдээлэл хөтөлбөрийг хүлээн аваарай.